Орон гэдэг юм чинь зүгээр эх орон гэдэг байгаа болохоос яагаад орон гэдгийн өмнө талд эх гэдэг үг залгасан юм бэ гэж. Энэ бол эх орон гэдэг чинь таны тоонд энэ Монголын газар шороон дээр байгаа шүү. Чи дандаа ингэж бодож байгаарэ. Эртний үг байдгийн да. Та эхээс унсан одоо төрсөн буурин дээр та шингэж болно. Таны тоонд энэ Монголын нутагт л биш шүү гэж. Тэрийгээ бол хүн ердөө мартаж болохгүй. Мартаж болохгүй. Одоо яг юм өөр болж тэ. Чи харин хаана төрсөн? Чи хаана төрсөн? За бид нарынх бол өөдөө одоо тэр нутагтаа төрсөн дөө. Тэгээ би бол төрсөн нутгийнхаа шороон дээр очиж ойчих юмсан ч гэж боддог, орох юмсан ч гэж боддог доо. Тэгээд эх орноо хайрлаж яваарай гэж. Эх орныг хайрлана гэдэг нь хэлэх үгийн үзүүр дээр гарч байх ёстой үг биш. Зүрхний угт хадгалагдж байдаг тийм хайрыг л эх орноо хайрлана гэж ингэж ярьдаг болов уу гэж би боддог юм. Би олон үзэгчидтэй ингэж л би захъя даа.